олон төслийн анхны хэлцүүлгийг 2021 оны 11-р сарын 4-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хийж төслийг эцсийн хэлцүүлэлт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн. Тус байнгын хороо тогтоолын төслийг эцсийн хэлцүүлэлт бэлтгэсэн тухай асуудлыг 2021 оны 11-р сарын 16-ны өдрийн хуралдаанаар хэлцээд чуулганы нэгдсэн уралдааны анхны хэлцүүлгээр санал хураал шийдвэрлсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолуудыг тогтоолын төсөл нэг бүслэн тусгаж төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дистраалал, хууль зүйн техникийн шинжтэй засваруудыг хийсэн болно. Нэгдсэн уралдааны анхны хэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналуудыг төсөлд нэмж тусган эцсийн хувьдврын төслийг таа бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрөөс мөнгөний бодлогын талаар 2022 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хэлцүүлэлт бэлтгэсэн талаар эдийн засгийн байнгын хороо танилцуулгыг хэлсэн шийдвэрлэж тогтоолын төслийг батлах эрхийг та бүхнээс хүсэж байна. Баярлалаа. Байнгын хороо танилцуулгатай холбогдвол асуулт асуух хөзөөрлийн гишүүд байна. За,